За байнгын орооны гишүүдийнхээ энэ өдөр ямар гэлтэх. За яг ажлын хэсэг бол гайгүй ажилласан гэж би бодож байгаа. Тэгтээ цаг хугацаа жаг алдчихлаа. 7 сар 8 сар нэлээд идэвхтэй ажилласан тийм ээ банк өдөргөн. Тэгээ 9 сарын ихээр хамгийн сүүлд бас нэг орлыгээд бас худалдаа авах ажиллагааны нөхдүүдийг холбогдох хүмүүсийг байлгаж хуралцсан да. Энэ худалдаа авах ажиллагааны газрын дарга нөхрийн бараг одоо өнөөдөр харж байгаа. Маш хариуцлагагүй мэржин шүү дээ. Манай тамарлгүй тэр яамаа хариулаг гэж. Ийм л нэг нөхөртэй л ажил нь явж өгдөг нэг байгууллага байгаа. Одоо энэ даргаасаа болоод энэ байгууллага байх уугүй юу гэдэг асуудал эргэж байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр сангийн яамны мэдлэр очихоор болж байгаа гэж сонслоо. Тэгээ сангийн яам амарго очиод хариуцах эзэнтэй болоод явахгүй бол энэ болохгүй байсан. Ийм асуудал байгаа. Одоо яг зүгээр цаг хугацаа нэлээ оройтсон ч гэсэн яг түрүү Арднаас идэгшүүн бас нэг санал хэллээ. Тодорхой 22 оны төсөвтэй холбоотой зарим юмнуудыг нь ягаад энэ дээр өнөөдөр ингээд төсвийн байнгын ороотой хамтарч хурлж байгаа гэдэг төсвийн байнгын орооны дарга болон гишүүдээ сангийн амнаас хүмүүс байхгүй болохоор энэ бол ач холбогдолгүй болчиход байна л та. Гурван асуудал байгаа юм энэ дээр. Яг одоо энэ тогтоолтой холбоотой. Нэгдүгээр наад худалдаа авах ажиллагаа чинь ингээд бүтлгүүтэй дээр чинь хууль эрх зүйн орчин юм байна. Хууль эрх зүйн орчинд юу байгаа вэ гэхээр тендер нь хугацаанда явдаг хууль тогтоомжны юм байхгүй. Одоо ингээд сангийн сайд хэллээ шүү дээ. Төсөв батлагдсны маргааш тендер шууд ингээд явж болно гэж. Тийм боломж байдаггүй. Төсөв батлагдтаад 10 хоног. Тэгээд яам дургаа ирхэн шилжин. Аймаг орон нутгийн чинь иргэдийн хурлууд болж бас төсвөө батлна. За ингээд 12 сар дуусна гэхгүй юу. Нэг сар гаргаад нөгөө ирх шилжүүлэх юм чинь засгийн газрын хурлаараар тогтоолуулж гарна. Тэгээ ирхэн шилжээд яваад ингэсээр байтал 2 сар 3 сар болчихдог. 21 оны хувьд яасан гэхээр энэ худалдаа авах ажиллагааны газар ажиллаа хийхгүй 3 сар 4 сар 5 сар үргэлжиж нэг юм ажил нэхэсэн тендерүүдэд зарлж ихэлсэн. Тэгээ одоо энэ 20-30% 40%-тэй ийм ажил зохион байгуулж байна шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанда тендер явдаг бол хууль эрх зүйн орчин юм. Хяналтын асуудал байгаа. Одоо ингээд сайн хэллээ шүү дээ. Худалдаа авах ажиллагааны газар дээр зохион байгуулсан тендер дээр хяналт байхгүй шүү дээ. Манайх хянахгүй гэж тендер гэрээ байгуулаад болоо эднийх. А тэгэхэд захиалагч буюу аймаг яам одоо тэр барилгын хөгжлийн төвөөрөө дамжуулж хяналтаа тавьдаг ганцхан юм баг. Тэгвэл тендер шалгуулсан байгууллага өөрөө бас хяналтанд нь оролцож хариуцлага үрдэг байх ёстой байхгүй юу? Одоо энэ худалдаа авах ажиллагааны газар тендер зарлж байгаа бол ашиглалтанд ортолн давхар хяналтаа тавьж хариуцлагыг үүрэх ёстой. Ийм эрх зүйн орчин юм багхгүй. За тэгээд яг хөө эрх шилжих асуудал дээр түрүүн хэллээ. А зураггүй төсөвгүй юмнууд батлуулдаг энэ бол бас их хурл дээр бидний өөрсний асуудал. Энэ жил ашгуудлаа бас тийм зураг төсөвгүй юм орж ирээгүй гэж сангийн сайт хэлж хэл. Хууль эрх зүйн орчны үед нэг юм байна. Хоёрдугаар асуудал хариуцлагын асуудал. Одоо түрүүн олон ажил авдаг ийм компани гэж олон ажил авахтаа биш. Өмнө нь ингээд аваад хариуцлагагүй ажилласан компаниуд дахин дахин аваад байдаг болохоор ингээд энэ газар аваад. Тэгэхээр энэ худалдаа авах ажиллагаатай холбоотой энэ хариуцлагын төсвийн ажил хийсэн компаниудтай холбоотой хариуцлагын асуудал чадваргүй муу компаниуд шалгаруулдаг ийм асуудлуудыг бол хариуцлагатай холбоотой хууль эрх зүйтэй нь холбож уух хэрэгтэй. Гуравдугаарт үнийн өсөлттэй асуудал байна. Ийм гурван юмнаас болж энэ худалдаа авах ажиллагааны дараах энэ барилга объект ашиглалтанд орохгүй уддаг энэ асуудлууд чи ийм гурван үндсэн шалтгаантай юм аа. Тэгэхээр энэ гурван үндсэн шалтгааныг ганцхан их хурлын ажил биш. Ажил хариуцж байгаа яамдын за энэ ажлыг гүйцэтгэж байгаа агентлагуудын хамтын ажлууд юм. Магадгүй тэр компаниудыг ч оролцуулаад энэ дээр бас нэлээд өргөн хүрээнд зөв оншлоод энэ дээр жахан алхмууд хийхгүй бол эрэг жил ахаад давтагданаа. Патрулын гишүүн 1 минут үгүй. Тэгэхээр миний санал бол одоо зүгээр ахиж хамтарсан хурл хийхэд хүндрэлтэй байх уу яах вэ? Энэ дээр одоо үндсэндээ 20 би энэ төсөв батлагдахаас юу төсөв өргөн барихаас өмнө орчих байх гэж бодоод тийм саналуд ирсэн. Би энэ чинь 4-р зүйл дээр энэ төрийн худалдаа авах ажиллагааг улсын төсөв батлагдсанаас хойш хуулийн хугацаанд явуулах арга механизмыг боловсруулах асуудлыг судалж холбогдох хууль тогтоомжийг өөрчлөх гэсэн санал оруулаад энэ дээр орцсон явж байгаа. Тэгэхээр одоо энэ 22 оны төсөв нэгэн төргөн баригдсан юм чинь бид нар ийм тогтоол яг энүүгээр нь гарах юм бол хэрэгжихгүй.
одоо их хурлын асуудал болсон шүү дээ, төсөв 22 оны төсөв засгийн газар хамаардаг болчихж байгаа. Тэгэхээр энийг ахиж хідүүлээ тогтоолоо нэг яг засгийн газартай хамаартай хэсгэнийн их хурл байнгын ороотой хамаартай хэсэг нь ялгаад нэг оруулж ирэх үе яах вэ гэдэг түр Арднас идэгшүүний санал дээр яах вэ гэдэг асуудал байна. Тэгэхээр энийг та бүхэн бас нэг бодож үзээч. Энэ үгээрээ батлагдвал хэрэгжих боломжгүй. Нэг цаас үйлдвэрлж байгаа л хэрэг болно. Тий, батрүлэг шүүх чухал саналууд хэллээ. Тэгээд энэ сая манай энэ нөгөө ажлын хэсэг ажиллаж явах явцдаа сангийн яамны нөгөө төсвийн газрын дарга нартаа нэлээд зүг явцгаас юм бэлээ. Тэгээд ер нь бол өнгөрсөн оны төсвийн хөрөнгө оруулалт дээр гарсан алдаа дутагдлуудыг энэ оны төсөв дээр нэлээд сайн тусгуулсан байгаа гэж ойлгож байгаа. Ажлын хэсэг ажиллаж явах явцдаа. Тэр талаар нь бас энэ ажлын хэсгийг ахлахчаас нэг мэдээлэл сонсч байгаа тийм. Олон төсөлт туссан байгаа энэ олон жил болсон хөдөлгөөнгүй байсан объектуудтай холбоотойгоор бол энэ их хэн төсөв туссан байгаа 22 оны төсөвт. А барилгын материал үсэнтэй холбогдуулаад ер нь бол энэ зөвхөн магадлан хийхээс гадна засгийн газар бол ажиллах шаардлагатай юм бэл. Барилгын материалын төрөл болгоно өөр шин чанараас болоод яг нэг ковид нөхцөл байдал бол байгаа. А гэхдээ тэр чинь шин чанараас нь хамаарад тодорхой хэмжээний арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэхгүй бол бүгдээр нэг тодорхой хэмжээний шалтгаан өөрөөр шалтгаанууд байгаа тань. Тухайлбал хөөсөн сэр дээр хятад улс дотооддоо тээвэр хийгийг хориглосноос болоод хөөсөн сэрийн үн өссөн байх. Тэр энэ дээр засгийн газар тэр гадаа тэр харилцааны яамаараа дамжуулж хөөсөн сэр үнийг хөөсөн сэрийн тээвэрлэлтийн асуудлыг шийдэх ёстой юм бэл. Тэрнээс болоод хөөсөн сэр одоо шил зах зээлээр тасалдсан байж. За одоо арматурын хувьд бол манайх 15 арматур үйлдвэр байдаг. Уг нь дотооддоо хангалттай үйлдвэрлэх боломжтой. Асуудал нь юу гэхээр тэрийг ашиглах хятад мэрэгчлэгчүүд нь орж ирэх боломжгүй багт. Орж ирэхгүй. Орж ирэхгүй ус болоод арматур үйлдвэрч чадахгүй. За мөн хаягдл төмөрийг манайх экспортлог хориглосон ч гэсэн хаягдл төмрөөр хийдэг анхан шатны бэлтцийг манайх экспортлсон хэвээр байгаа. Бид нар тэр бэлтцийг нь экспортлогыг хориглох юм болов манайх дотооддоо арматур хангалттай хэмжээр үйлдвэрлэх энэ дэлхийн энэ үнийн өсөлтөөс үл хамаарсан байдлаар бид бас арматур үнийхээ барих боломжтой юм бэл. За бетон, цементийн үнийн өсөлтийг бол бид нар одоо тусгай зориултын тээврийн хэсгийг Улаанбаатар хотод одоо тэр нөгөө дугаарын хязгаарланд оруулахыг одоо зогсоочхол юм бол тэр бетоны одоо тэр бетон цементийн үнийн өсөлтийг бол бууруулах боломжтой юм бэл. Гэх мэтлээ энэ айгүй олон шат дараатай арга хэмжээнүүдийг авахыг одоо энэ засгийн газар бид үүрэгд өхөл өстэй юм бэл. Их хурлын ажил бол мөн. А гэхдээ энэ дэр бол засгийн газар яамдуудаараа дамжилт мөн нийслэл бол орон нутгийнхаа удирдлагатай хамтарч ажиллаж энэ тодорхой хэмжээний шийдлүүдийг гарах шаардлагатай юм билээ. За мөн 21 оны одоо энэ төсвийн юмтай холбоотой бид нар магадлангаа хийгээд 22 онд оруулах чаддаг нь 23-д оруулахар бид нар энэ тогтоолын төслөөр туссан баг шүү. 22 23. Тэгээ тиймээс бол би бол энэ төслийг бол бараг энэ чигээр нь баталчвал яасан бэ? Эсвэл одоо тэгээд гişүүд маань та нар өөрснөө л одоо шийд. За манай энэ ажлын албаныхын гишүүдийг цуглуулаарай, дуудаарай. Одоо санал хураалт